Guys, өнөөдөр би муур cat 4 билүү 5-ыгаа хийн. Энэ яалаа манай муур гоё том болж байгаа. Манай муур ингээ нөгөө яг ингээ нөгөө ингээ бидний чи ингээ нөгөө эхлээд амар шингэн нуух гард штэ хүн болгоно. Тэр шингэн нуух нь гараад ингээд үсэн дээр наалт бүлтийг таалж байгаа юм. Манай муур ангар цонхорт байна. Маргаас багчинтай. Тэгээ багчийн нараас бичлэг хийн. За, тэгээд тэр муухай бас юу орно. За, тэгээд та нар шít ингээд мөрдөж та нар их хүлээсэн баг муур тийм манай муур ингээд том болоод амар гой хөөлхийн том болоо бандагад амар том болсон байгаа зү манай муур ингээд хөөлхөн хөдөвч мөжөвч тий. Тэ энэ алаач энэ юу энэ чи. Харин бол хийх нь ямар хоол хэрглэж байгаа гэж намайг манай хамаатан хамаатан цаашийн хүмүүс асуусан. Хүмүүс асуусан. Гэтэ би асуугаагүй ч гэсэндээ одоо муур тажаахж байгаа хүмүүс рүү зориулаад мууныхаа хоолыг хэлье. Хүмүүс тэр хэллүү яалаа. Та нар сууж байгаа сайхан тайлбарлаж. За, хамгийн манай одоо зулган муурнууд болохоор энэ Royal Canin гэдэг ингээд энэ хөөрхөн юу байгаа жижигхэн зулган мууранд зориулагдсан. А тийм тэгээд амар гоё. Тэгээд энэ нас энд нас ингээд том муурнууд нь яах юм бэ? Амар зулган муурын ийм зулган мууртай ногоон өнгөтэй зулган. Тэгээд угаасаа ингээд нэг ингээд өөртөө үзүүлэн үзээ тий. Өнөө гаднах нь хуулагчиж. Гаднах нь дахиад ингээд хуулаад 2 QR кодтой байдаг. За, энэ болохоор нэг бүтнээрээ ингээд 2 кг. Ерөнхийдөө муур бол сар сар идчихнэ. Сар илүү идчихнэ. 2 сар хүрэхгүй бараг л идчихнэ. Бас манай муур ингээд сар идсэн. Тэгээ би бас нөгөө амар гоё би одоо амьтны дэлгүүр байж явахгүй. Тэр нь амар дуртай. Амар гоё хэрэгтэй хэрэгтэй. Тэрнтэй болохоор ингээ жижиг жижигээр жижиг жижигээр ингээ ятсан. Тэгээд энэ тэгээд одоохондоо бас амар сайн идэж байгаа, тархины хөгжилцээ. Тэгснэ манай муур нэг өдөр намайг амар баярлуулсан. Яагаад гэвэл нэрийн додод яасан чи манай муур хөлж ийшээ. Өө, чи нааны юу хийгээд. Чи нааны юу хийгээд. Яасан халууцаад байгаа юм уу? Яалаа? Энэ яалаа? Тэр юм бэ? Чиний хоол чи? Ингээд чи на тол руу гарах юм уу? Тол руу гарах юм уу? Үгүй, буух юм уу? За, буу. Тэгээ та нарт болохоор Royal Canin хоолыг дээрээс нь бас зөвлөе. Амьтны дэлгүүрээс мэдгүй бол ярамгийн ихэнх нь амьтны дэлгүүрт байгаа. Одоо номын жишээлбэл амьтны дэлгүүрт байгаа. Хоёр номинд хоёулаа байгаа. Үгүй, нэг номинд Сидарын номинд байгаа. За, нэг тийм би ямар хөтөд хүмүүс би зориулж хэлж байгаа шүү заяа. Тэгээд нөгөө ногоо ногоо зартай фермерүүд гэдэг байхгүй юу? Нөгөө уулын зам гэж байдаг шүү дээ. Тэгэл хотын төв рүү ороход тийшээ явхад байдаг. Ногооны фермерүүд гэх ногоо зарна, ногоонууд зарна. Тэгэхэд загас магастай амьтан амьтантай амьтанд зарна, амьтны хоолч зарна. Тэгээ амьтны бараг бүх хэрэгслүүдийг одоо жишээлбэл манай муурс зүүцэн байгаа тэр хүзүүвч мүзүүвч ихэнх нь манай тэр юу юм авсан байгаа. Тэр бол тэр тэрний хичээл амар гой зөвлөөд өгдөг. Маш гой зөвлөөд өгдөг. Зулган муурын зориулсан ширхгийг би танаас задлж харуул хийх юм задлж харуул. Ширхэг нь угаасаа задлсан байгаа нэг иймэрхүү. Зулган муурын дугаас зориулаад бор хоол нь өмнөнийхөө баг зэрэг эндээс жоохон чүд том байсан байхгүй юу. Тэгээ улам жижиг болоод хүрээд ирсэн байлээ. Зулган муур ах гэхээс бор хоолнд орж байгаа муурын дугаас тохиромжтой юм байлээ. Чи таны хоол идэх юм уу? За, явж хоол. Одоо энэ ингээд зүүцэн байгаа манай муурны зүүцэн байгаа пүр пүр. Тэгээд би та нарт юм харуул. За. Манай муур ийм хоол байгаад байгаа байхгүй юу? жижигхэн зодон манай мөр идэл mukbang хийн. Бас энийг нь гэсэндээ тэр газараас авсан. Тэр 0 орыг гэсэндээ тэр газараас авсан. За хэдээр mukbang хийгээрэй. Хоолны бичлэг. Ийм жижигхэн ширхэгтэй зулцгай хоол идэхэд болно. Хоол маш их сайн таарж байгаа манай мууранд. Дуртай идэж байгаа. Мөрнөт чинь зулган мөрнөт хөвчлэн юу гэдгийг мэдэхгүй байдаг аахгүй. Тэгээд нөгөө хүний идэж байгаа хоол моол руу дайран бараал нарцсан. Тэгээд энэ болохоор хүний чипс шиг үнэртэй ч гэмээр, мах шиг үнэртэй ч гэмээр, яг тэрэн шиг үнэртэй манай мөр ингээд өдөрт хоёр нэг өдөрт ингээ энийгээ дуусаа оройд ингээ дуусчдаг аахгүй юу? Оройд нь хийгээд дүргээ тэгээ шөнө мөн өөрөө босоод идэнэ. Тэгээ та нараа одоо энэ хөөзөвчин болохоор энэ юм уяатай. Одоо ингээ энийг ч хүртэл бас авсан заяа. Одоо энэ ингээ уяа байна. Уяа. Тэгээд бас энэ энийг бас авсан. Тэгээд энийг бас авсан. Энийг авсан. Энийг бол нөгөө сам мам одоохондоо бол хэрэггүй байх гэж яагаад тэгээд сам би авъя л та тэгээд 8-оос авсан байгаа бас 8 гээ. Тэгээд өөр. Тэгээд энийг бас авсан. Энэ зүгээр явж байгаа шиг уучлаарай. Энийг бас авсан. Тэр энэ оройг нь ч авсан. Орон энэ орон гэсэндээ бас сайн чанар. Та нар ингээд юм зулцгандаа ингээд зулцэг юм чи ингээд жижигхэн ор аваад дараа жил нь яхаа дахиад нэг ор авах шаардлагатай болдог. Манай муу нөгөө тэр үед манай гэр амар квитэн байсан болохоор яатсан ингээд нөгөө миний энэ үн ингээд амар юм гой зөөл альч болохгүй юу. Тэгэхээр манай муур энийг авсан байт юм. Тэгээ бас одоо ингээд жишээлбэл одоо тэгээд одоо хэл юмнууд л байгаа. Одоо энд ингэ нойлоо энийг бас авсан. Тэр нойлын өрөөнд байгаа шилийг энэ шампуныг хүртэл авсан. Энэ амар гоё үнэртэй. Өнгө оогоос оруулдаггүй. Өнгө оруулчлгүй. Амар гоё. Та нарын ингээд шампунь бол энийг аваарай. Амар гоё үнэртэй. Үнэртэй болгодог. Тэгээд ерөнхийдөө бол тэр фермерүүдийн тэр манай манай ингээ готл руу яаш явъя. Яаш явъя санаа явъя. Энд ингээ хаддаг тоглоомын бас аюул юм хом хадах юм болов гэдэг бас одоохондоо л хадахгүй л дээ. Манай мөн бамбруш цагаана гэдэг нэртэй. Ерөнхийдөө ийм амар тийм. Нэг шилтэй чи ерөнхийдөө та нар их амттай зүгээр яа нэг хаа. Тэгээд тийш орж үзээрэй. Сан ийшээ гараад ир. Ийшээ. Наашаа ийшээ. Ийшээ гараад ир. Миний үл дээр гараад ир. Нэр тоглоно шүү. Мач. Мач. Үсээр тоглодог. Юм санжнахаар тоглодог. Ангар чи хоёр төрөлтэй юм билий. Pretty ангар. Тэгээд тэгээд өөрийн ангар гэж бид түмэртэй. Тэгээд имжлэг таалагдсан бол лайк болон subscribe дараарай. Пока. Тэгээ маргааш бичлэг орно.